За сайн байцгаана уу? Вава тарот байна. Уулзааг утсан байна. За Вава таротын сүүлийн 1-2 сар жоохон хувийн амьдрал, ажил гэж жоохон завгүй яваад тарот мэргээ хийж болж чадсангүй. Тэгээд одоо нь бас ирч хүчтэйгээр энерги сайхан нөхцөн байгаа болохоор цаашдаа бол тарот мэргээ илүү идэвхтэй сайн оруулж авах болно. Тэгээд удаа хүлээлгсэн боловчлаарай гэж бас та бүхнээс үзэгчдээс хүрэлцэл өчөө. За хэдүүлээ мэргэндээ орцгоё. Тэгээ өнөөдрийн маань мэрэг болохоор ирээдүгээс та бүхэнд өгч буй зөвлөгөө мессежүүд. За ингээд энд нийт 3 групп байгаа. Та бүхэн маань 1, 2, 3 дахь группээс өөрийнхөө анх хамгийн их татагч байгаа үзрийг сонгоод өөрсдийнхөө группийн мэргийг уншаарай. За бүгдэнд нь амжилт хүсье. За нэгдүгээр группийн маань уншлахтаа тавтаа морил. За хэдүүлэнгийнхэн сонгосон үзэр болохоор Hermit гэдэг үзэр байна. За ерөнхий ирээдүгээс та бүхэнд өгч байгаа мессеж болвол өөрийнхөө ирч хүч, өөрийнхөө зорилго, хувь хүний алсын хараа, амбиц тэр зүйл руугаа чиглэсэн байхаар харагдаад байна. Энэ зүйл дээр илүү их анхаараарай. Энэ дээрээ илүү их хичээгээрэй. Өөрийнхөө зорилгыг дахиад нэг тодорхойлоорой. Өөрийнхөө ирээдүйд ямар байхыг хүсэж байгаагаа дахиад нэг одоо бодоод үзээрэй. Өөртөө жоохон ажиллаарай, өөртөө одоо ингэж ярилцах дотоод хүнтэйгээ, дотоод хүүхдтэйгээ ярилцах цаг чинь болцсон байх шүү. Одоо жоохон ингэ нэг гуйх гад байх шүү гэдэг тийм мессежийг та бүхэндээ өгч байна. Жоохон нэг дөгөр би юмаа сонгосон хүмүүс ингэж уг нь амьдрал ажил юмнууд нь ингэж болохгүй биш бүгд яваад ингэж урсгал ус шиг ингэж үргэлжилж байгаа боловч нэг л тийм хоосралтай, нэг л тийм жоохон гунигтай яг ингээд бүх зүйлээс нэг тийм бүрэн дүүрэн мэдрэмж авч байгаа зүйл ингээд мэдрэгдэхгүй байгаад байна. Тийм болохоор ч юм уу ингээд одоо та бүхэнд маань ирээдүгээс өгч байгаа мессеж ингээд өөрийнхөө дотоодтойгоо жоохон ярилцаад ажиллаад нэг үзээч. Дахиад нэг ирээдүгийнхаа зорилго, төлөвлөгөө ямар хүн болохыг хүсэж байгаа, юунд хүрэхийг хүсэж байгаагаа нэг шинжилгээд нэг анализ хийгээд дүгнээд нэг үзээч гэдэг мессежийг авч байна. За тэгээ хэдүүлээ одоо дэлгэрэнгүй уншлахтаа орё. За би Oracle үзрөөсөө нэгдүгээр группийнхантаа зориулж нэг тийм 4 үзэр сонгосон байгаа. За энэ 4 олж гарч ирсэн үзрөөс маань одоо ямар мессеж юуг та бүхэнд маань Oracle үзрөөс ирээдүгээс минь зөвлөөд байна гэхээр за эхнийх нь Ripple Effect, хоёр дахь нь Well Maidens гэдэг хөсөр байна. За эндээс та бүхэнд маань хэлж байгаа мессеж нь яг юу юм бэ гэхээр одоо part of something bigger. Одоо ингээд өөрийгөө яг одоодоо яг ямар зүйлийн ямар хэсэг байгаад байгаа дээр жоохон ингээд анализ хийгээд бодоод мэдрээд үзэх хэрэгтэй вэ. Энэ яг юу гэсэн үг юм бэ гэхээр та бол том зүйлийн нэг хэсэг шүү. Ямар нэгэн том зүйлийн нэг хэсэг гэдэгтэй үргэлж өртөө ихтэй байгаарай. Одоо таны хийж байгаа жижиг зүйл өнөөдөртөө тань жижигхэн зүгээр л нэг ингээд ямар ч хэрэггүй эсвэл утга учиргүй зүйл шиг санагдаж байгаа болвол тийм бишээ. Энэ бол таны ирээдүйд одоо хийж бүтээх эсвэл хүрэх зүйлээ чинь эхлэл нэг хэсэг нь шүү. Тийм болохоор өнөөдөр хийж байгаа зүйлдээ итгэлтэй бай. Өнөөдөр хийж байгаа зүйлсээ өөртөө итгэлтэйгээр, үр дүнтэйгээр өөрийнхөө ирээдүйн төлөө үргэлж хийж яваарай гэдэг зүйлийг танд Oracle үзэр маань зөвлөж байна. Өөр мөн танд хэлж байгаа зүйл нь болохоор хүндлэл, хайрлал гэдэг зүйл байгаад байна. Тэр нь өөрийгөө хүндлэх, өөрийгөө хайрлахаас гадна өөрийгөө эргэн тойрны ээж, эгч, гэр бүл, найз нөхөд, ажлын хамт олон зэрэг өөрийнхөө хувьд ингээд одоо чухал нөгөө талаасаа ойрхон энерги солилцож байгаа тэр хүмүүстэйгээ хүндлүүлж болон хүндэлж харьцах тэр харилцаа энэ энергийг танаас ирээдүйн маань шаардж байна. Бас юм байгаасаа гэж хүсэж байна шүү. Тийм болохоор та бүхэн маань нэгдүгээр группээс сонсож байгаа та бүхэн маань өөрсдийнхөө эргэн тойрныхоо хүмүүсийг хэрэг хүндэлж хайрлаж байна. Энэ зүйл дээр анхааралтай байгаарай. Боо нөгөө талаасаа өөртөө хэрэг хайртай, өөрийгөө хэрэг хүндэлж, өөртөө хэрэг анхаарч байгаагаа нэг анзаараад нэг анализ хийгээд дүгнэлтэйгээд үзэхэд бол зүгээр байна шүү. За тэгээ чакра Oracle үзрээс маань өгсөн хоёр мессеж нь болохоор The Fate болон Discovery гэдэг хоёр үзэр гарч ирсэн. За та бүхэндээ би хэлжсэн ингээд та бүхний юм болгоо ингээд яг болохгүй биш ажил хөдөлмөр амьдралч ингээд болж байгаа мөртлөө нэг л хоосон санагдаад байгаа гэжсэн. Тэр маань ингээд одоо Discover гэдэг үндэс хүрттэй энэ үзрээр бол гарч ирж байна. Энэ дээр маань одоо яах ёстой байдаг вэ гэх юм бол ерөөхдөө нөгөө үндэс хүртний энерги унахаар хүний ингээд суур энерги л ингээд унж байна гэсэн үг. Тэр нь одоо ингээд жишээгээр хэлэх юм бол одоо байрны хундаам
одоо ингээд зөв тэгшгэн бат бөх байж иж. Дээшээ хэдүүл олон давхар байшин барилгыг барьдэн штэ. Тэнгүүд одоо хэдүүлэнгийнхэн суур энерги баг зэрэг ингээд гангацсан буюу одоо фундамент ингээд жоохон далийг баригдсан байдаг байхгүй юу. Тэнгүүд дэм далийг баригдсан фундамент дээр чинь дээшээгээ 5-10 100 давхар барилга барихаар чинь далийг баригдсаар агаад тэр чинь ингээд одоо нэг л өдөр нураад унаа штэ. Үүнтэй адилхан та бүхний маань үндэс хуурд буюу та бүхний маань гарч байгаа суур шийдвэр, суур энерги, суур бодолтой жаах ингээ буруу тал руугаа хазаагаад байна. Буруу өнцгөөс бодоод байна гэдэг ийм мессежийг та бүхэнд өгч байна. Тэм болохоор зүрхээ сонсоорой. Таны яг дотор зүрхтэй, мэдрэмжтэй, хүсэлтэй танд юу хэлээд байна, юуг энэ цэцэг шиг ингэж ургуулж гаргаж ирэхийг хүсээд байна. Тэр болгон дээр нэг өөрийнхөө дотоод хүнтэйгээ нэг сайхан ярилцаад зүгээр мэдрээд нэг үзэх тийм хэрэг шаардлагатай байгаад байна. Ингээд надад ингээд төрж байгаа нэг энергиэр болохоор ингээд жоохон нэг орой үтшийн цагт нэг 8-9 цаг нэг нар нэг жарах алд үйдэн шүү дээ. Gold hour үе те. Тэр үеэр ингээ гадаа жоохон ингээ ганцаараа сайхан тайван алхаад зүгээр ингээ цаг агаарыг, нарыг, тэнгэрийг, ойр орчныг ингээ мэдрээд үзэх шаардлага хэрэгтэй юм болов уу? Тэгвэл айгуу танд тусна тийм болох юм болов уу гэдэг нэг тийм мэдрэмж төрөөд байна. Тийм болохоор нэг дүүгүрээ байх юм байна. Нэг жоохон өөртөөгөө ингээ нэг ярилцах мэдрэх тийм хувийн ингээ quality time те гарвал айгуу зүгээр байна шүү. За өөр нөгөө хэлж байгаа мессеж энэ faith. За та бүхэнд бол юу н боломж бололцоо бүтээ гэсэн одоо тэр бодол зүйлтэй байгаа болвол тэндээ жоохон итгэж өгөхгүй зориггүй байгаа болвол тэгээд шаардлага байхгүй. Зүр өөртөө итгэлтэй бай, зоригтой бай. Юу хиймээр юу бүтээмээр юу алмаар юм те. Ямар хүн болмоор юм ч юм уу те. Тэр бүгдтэй ингээ урттан бэлэн хийгээл эхэлчих юм бол саад бартаагүйгээр ингээ сайхан болох боломж бол байна. Сахиусуу тэнгэрүү таны ирээдүй бол танд ингээд хангалттай таны ирээдүй ингээд бэлдээд өгсөн байна гэдэг зүйлийг бол хэлж өгч байна. Тэгээ нөгөө талаас бол энэ маань нийл яага өнгөтэй таны титэм үрт байгаа. За титэм үрт дээр гарч ирж байна гэдэг ч юу гэсэн үг вэ? Ер нь бол та бүхэн маань ингээд ирээдүйгийнхаа талаар өөрийнхөө амьдралынхаа талаар ямар хүн болох вэ талаар мэдээж ер нь маш их бодож байгаа хүмүүс байгаа даа. Хитрхийх бодсноос бавлаа жоохон энэ энерги унаад баг зэрэг ингээд толгоо өвдөх, ядрах, яг бүтэн нойроо бүрэн дүр авч чадахгүй байх ийм филингүүд айгүй их байгаад байгаа шүү. Энэ манай нэг дүү групп юм байна. Хүмүүст тийм болохоор ингээд хит их бодоо гаргаж чадахгүй байх юм бол тэр бол хайрын энерги. Тийм болохоор зөв ботгоо болоод сайхан агаарт гараад эсвэл зүгээр л усанд байн цагаан хөвтэй цуугаад эсвэл дуртай 50 дуугаа оройдоо сайхан цаа зүгээр л юу ч бодохгүй унт. Эсвэл тэр сайхан энерги гэр бүлтэйгээ найз нөхөдөө уулзаж учрах юм ярих эсвэл бүтээлч хийж дуусаагүй ажиллаа хийх ч юм уу те ийм байдлаар тэр энерги ингэж өөр хэрэгтэй зүйлд ядаж зарцуулвал зүгээр байна. Тэгэхгүй ингэж айгүй их юм бодоод шийдэл олж чадаагүй. Тэгэд ингэж унтсан чинь сайн ч нөр авч чадаагүй. Тэгэл өглөө ингэж айгүй жоохон тийм ядранг энерги дутуун хөгцсөн жоо стресстэй хүмүүс ингээ босч ирээд байгаа. Тэрнээс болоод ингээ юм ингээ хандж байгаа хандлагууд нь ч гэсэн баг зэрэг тийм стресстэй ингээл зүгээр л нэг энгийн одоо юу хэ ажил дээр ярил одоо ингээ таны дараах зэрэг эсвэл та хий нэгэнд ч юм ажил ингээ өөрөө даалгавар өгөхөөр яа ямар ятгатай юм бэ гэж ингэж нэг жоохон хүлээж авах гээд байгаа. Тэв хэв шинжүүд айгу байгаад шүү. Тийм болохоор ингээ үнэхээр бодоод шийдэл олдохгүй бол зүгээр тэрийг бодож хайрын энерги үрж яхаар болоод мартаад төр хойшин тавиад оронд нь өөр зүйлэнд энерги зарцуулаад тэр энерги хэрэгтэй зүйл рүү хувиргаарай гэж та бүхэнд ирээдүйн байсан маань өгч байгаа зөвлөгөө мессеж нь бол юм байна шүү. За би тэгээд ерөнхий бас одоо 8 дугаар сар дунд руугаа орж ийн. Тэгээд та бүхэн 8 дугаар сарын одоо сүүлийн нэг одоо 15-20 хоногт маань хөзрөөс маань ирээдүйн бас маань өгч байгаа зөвлөгөө хас юу байна гэж хагаад 5 үзэр суулсан байгаа. Тэгээд түнтэй холбоотой одоо зөвлөгөө хас өгөө. За 8 дугаар сарын маань одоо сүүлийн 15-20 хоног та бүхэнд ирээдүгээс маань өгж байгаа зөвлөгөө мессеж юу байна вэ гэх юм бол за та бүхэнд зорилго байна, амбиц байна, боломж байна. Үнэхээр та нар хийх хүсэж байгаа зүйлүүдээ мэдж гин яахыг ямар байгаагаа бас ойлгоц хүмүүс энэ группт байна, зөндөө байна. За эсвэргээрээ бас одоо ойлгоогүй бол биш. Юу нь юу ихе мэдж байгаа. Гэтэ яаж ихе мэдэхгүй маш их бодоод байгаа ийм хүмүүс байна. Нэгдүгээр группт бас маш их байна шүү. За тэгэнгүүт хөзрүүд маань хувьд та бүхэнд юуг зөвлөд байгаа юм бэ? Ирээдүгээс минь юуг зөвлөд байна вэ гэхээр
энэ одоо нэг бодоод хүсэж байгаа зүйлээ яар битгий хитэх бодоод бай. Найз нөхдөдөө эсвэл одоо тухайн ингээд бодож байгаа бизнес эсвэл хувийн хүн дээр хийж байгаа шинэ төлөвлөгөө зүйлс байх юм бол үүнтэй холбоотой ингээд тэрийг тань дэмжиж туслаад өгөх найз нөхөд юм байна. Гэр бүлийнханаас ч юм байна. Ээж аав ч юм уу те эсвэл хайртай хүнтэй эсвэл таны үр хүүхэд ч юм уу найз нөхөд ч юм уу ажлынхантай ч юм уу те ингээд тэр хүмүүстэй ингээд энэ талаар яриад би одоо ийм юм хийхийг юу бодоод хүсээд байна. Гэтэ яг яаж эхлэхээ мэдэхгүй байна. Энд дэр чам таньдаг хүн байна уу? Ч юм уу те одоо ажил бизнес болвол эсвэл би ингээд гой турмаар байна. Эсвэл бие гой авч явдаг юм гой хувцас стил дээр ингээд анхаармаар байна. Гэтэ би яг юунд хандаж яаж юунаас эхлэхээ мэдэхгүй байна гэд одоо найз нөхдөйгээ яриад үүн дээр танд мэддэг хүн байна уу? Ямар газар очиж ямар фитнес хичээлвэл би гоё биетэйгээ албартай болох вэ? Би ямар хүн дээр зөвлөгөө авах эсвэл ямар сайтаас би ямар өнгийн хувцас, ямар загварын хувцас надад зохих вэ гэдгээ мэддэг бай. Танд мэддэг хүн байна уу? Миний нэс мэддэг зөв газар байна уу? Мэддэг сайт байна уу гэд. Ингээ гоё ярилцах хэрэгтэй. Жохон хит дотгошоо бас төвтөө байгаад байгаа. Жохон буруу байгаад байна. Гэтэ энэ нь болохоор яг буруу байна гэдэг нь зөвхөн ингэ нүуний шийдлээ олцсон. Гэтэ яаж эхлэхээ мэдэхгүй байгаа хүмүүст хамааралтай юм шүү. Мэдээгүй байгаа хүмүүст болохоор муу адил ярина. Гэхдээ надад ингэ нэг ийм мэдрэмж төрөөд байна. Ингэ нэг гоё хүмүүсийг гоё болохыг би хүсээд байна. Нийгмийн стрессийг ингэ гоё бууруулдаг гоё контент их хүсээд байна. Гэтэ би яг контент гэдэгтэй болж байгаа итгэлгүй байна ч юм уу те. Ингээ зүгээр илэрхийл бусдад яг тэгж чадсанараа та бүхний маань ингээд тэр зүйлийг хийх одоо дараагийн шинэ хаалга, шинэ эхлэлтэй ингээд тавигдахаар харагдаад байна шүү. Тэгэн болохоор та бүхэн маань ингээд өөрсдөө дотроо бодож байгаа мэдрэмжээ бодлоо эргэн тойрныхоо итгэдэг хүмүүстэй ч юм уу, тус болох хүмүүстэй тайлбарлаад илэрхийлээд мэдрэмжээ яриад ингэж яах хэрэгтэй байна шүү. Энд дээрээ та бүхэн маань 8 дугаар сар дээр жоохон дөрвтойхон сайн өөртөө ингээд анхаарад өөрөө хувийнхаа зүгээс сайн бас бодоод тэгээ боцсныхаа ардс найз нөхөд эргэн тойрны хүмүүст яриад ингээд нэг үзээрэй гэж та бүхэнд маань одоо ирээдүгийнхэн зүгээс хэлж байна. За өөр нөгөө талаас хэлж байгаа дараагийн мессежүүд нь болохоор жоохон юм буруу мэдрэмж зарим зүйлс дээр байна. Яг түрүүн нэг хэлсэн шүү дээ ингээд бодож байгаа зүйлс нь зүг боловч жоохон буруу тал руугаа ботох гээд байна гэдэгтэй адилхан. Тэр мэдрэмжтэй бас муу адил тийм байгаа шүү байна. Энд дээрээ бас бусдаа хуваалцаарай, илэрхийлээрэй, яриарай. Ер нь 8 дугаар сард та бүхэн маань ингэж жоохон ингээд найз нөхдөд эсвэл гэр бүлтэйг ингээд халуун дотн уулзаж хоол идэх ч юм уу эсвэл агаар салхинд гарах, гадуур зугаалж нэрэгцэнгээгүй болвол энэ одоо нэг сүүлийн 20 хоногт нэг ганц 2 удаа ч юм уу тийм нэг 7 хоногт нэг удаа ч юм уу ингээд эргэн тойрныхоо хүмүүстэйгээ хайртай хүмүүстэйгээ гараад ороод гоё энэ ингээ ярилцаад нөхцөлийг бүрдүүлээд бас айгүй зүгээр байгаад байна. Ягаад чи ингээ нэг эхний 10 хоног жоох юм бас нөгөө юу гэдүүлээ дүлий дүмб гэдэг шиг ингээ жоох дотогч байгаа ингээл бодоол жоох ингээ бусдаас жоохон тусгаарлагдсан оюун санаа нэвт шүү. Биеэр ингээ хамт байгаа ч гэсэн найзууд нөхөдөө одоо тэр ажлын хамт олон ч юм уу те гэр бүлтэйг ингээ ярилцаж халуун дотн байгаа боловч яг ингээ гүндэ болохоор дотроо өөр зүйл тарихтай оюун санаатай ингээ ажиллаад байсан. Тийм харагдаад байна. Одоо болохоор жоохон энийг ингээ сул тавиад орчноо мэдрээд эргэн тойрноо мэдрээд бусад хүмүүсийг амьдрахын аз жаргалыг ч юм уу те энэ зүйлсд ингээ жоохон мэдрэх хэрэгтэй нийтүүлээ. Тэгж чадсанараа ингээд нэг талаасаа ингээд та бүхэн миний юм жоохон блоконд гэх юм уу те энергитэй ингээд яг нэг зүйл дээр ингээд блоконд орсон юм шиг байгаад байгаа байхгүй гацсан юм шиг тэрийг одоо ингээд гоё задлана тэр энергийг тэр нь яаж задрах гэдэг юм бэ гэхээр найз нөхдөд уулзаж ярилцаж илэрхийлж инхээр энергитэй ингээд бус хүмүүстэй солилцоод буцаагаад өөр хүмүүсээс өөртөө энерги авахтай таны тэр блок задраад нөгөө талаасаа таны энергитэй ингээд өөр олон энергитэй хольж солигдож солилцоо явагдсанараа дараагийн бас шинэ нэрийг төрөх боломжтой байгаад шүү. За тэгээд 8 дугаар сарын ингээд сүүлийн 15 20 хоногт маань та бүхт маань ирээдүгээс өгч байгаа зөвлөгөөнийг имэрхүү байна. Дэлгаа хийж явах явцад ингээд 9 10 11 12 гээд энэ 25 хоног дуустал бас ингээд 1 2 3 дахь группийнхаа хүмүүст ингээд нэг хүзрөөр ерөнхийн нэг мессежүүдийг бас ингээд ирээдүг маань өгмөр байна гэдэг тийм мэдрэмж надад төрсөн. Тэгээ би түүнтэй холбоотой бас юм 9 11 12 дугаар сарын нэг ерөнхий хүзрүүдийг бас гаргаж суулцсан байгаа. Бас одоо үүнтэй холбоотой та бүхэн ерөнхий 9 11 12 дугаар сарын зөвлөгөө мессежүүдийг өгье.
За та бүхэнд маань өгч буй 9 дугаар 12 дугаар сарын ерөнхий мессеж зөвлөгөө. За 9 дугаар сард болоод сан гэдэг үзрээр та бүхэн маань нэлээд хэлж одоо ирээдүйн мессеж өгсөн байна. За ерөнхий шууд утгаараа та бүхэн нар гэхээр боддоо дэлхийг ингэж үргэлж гигээр татдаг, гийн үлж яадаг. Нар мандж өглөө эхэлж бүх зүйлс ингэж амьдрал боцож эхэлж яадаг юм зүйл. Баян 9 дугаар сар та бүхэн маань одоо бодож буй зүйлсүүдээ эхлэлийн тавьж эхлүүл айгу зүг байгаад шүү. 9 дугаар сард багтаад нөгөө бодоод байсан зүйлийг шийдлэмэд болоод хийвэл айгу зүгээр байна гэж нөгөө тасаж. Нөгөө талаасаа болохоор хэрэг одоо шинэ ажил, шинэ сургууль, өөр мэрэгчлэр эсвэл мэрэгчлээ дээшлүүлж одоо магистр, бакалавр, доктор ч юм уу те сурч байгаа хүмүүс 9 дугаар сараас яг одоо хичээл сурч эхэлж байгаа энэ үед яг сургуульд ороод сурах нь айгу зүйтэй шүү. Эсвэл магадгүй та бүхэн магистр ч юм уу доктор сурч байгаа 9 дугаар сард одоо бүртгэл зүйлүүд бүртгүүлж эхлэх. Ингээд ямар нэгэн зүйл эхлүүлээд тавихад айгу ээлтэй сар байхаар байна. Тийм болохоор та бүхэн 9 дугаар сард одоо босод одоо гарийн ямны нөлөөгөөс үл хамааран ямар ч өдөр хамаагүй өөртөө яригдсан яг өнөөдөр яг нэг аплай хийхэд эхлэхэд ч юм уу те зүг гэсэн мэдэрч төгсөн тэр үедээ ямар нэгэн тэр одоо бодож байгаа зүйлсээ эхлүүлэх маш гой сар байгаад байна. Тэгээ мөн нөгөө талаас өгч байгаа мессеж нь одоо төлөвлөгөө гэх юм уу те. Одоо та ингээд нэг зүйл эхлүүлж байгаа. Эхлэл тавьны бол яг чухал зүйл. Тэр бол ингээд одоо нийт ажлын 80% ч юм уу те. Тиймэрхүү байдлаар ингээд нийгэм хүмүүс ингэж ярьдаг шүү дээ. Гэхдээ эхлүүлж байгаа тань үзүүлчихсэн. Цаашаа одоо эцсийн үр дүн гэж үзүүлж байгаа шүү дээ. Тэр зүйлд хүрэх одоо юм төлөвлөгөө, зорилгоо ингээд гүйцэтгүүлэх нэг шатараануудыг бий болгох тэрийг бас төлөвлөж ингэж бичих ч юм уу те. Ийм их шаардлага байна шүү. Эхлүүлчихэд яг би юу зориод энийг эхлүүлсэн юм бол тэгж жооны баг зэрэг юм паникт орох ч юм уу те. Ийм нөхцөл бас та бүхэн маань орох магадaltaй байгаад ирээдүйд. Тийм болохоор та бүхэн маань одоо эхлэлээ тавьтаа ч гэсэн ирээдүйн зорилго буюу төсвөлийн ч гэсэн заавал давхар харж тэндээ яаж хүлээ бас бодож төлөвлөрөө гэж бодсон та бүхэн зөвлөж байна. За 10 дугаар сарын минут та бүхэн өгч байгаа зөвлөгөө Ace of Cups гэдэг үзэр гарч ирсэн. За энэ бол шинэ мэдэм шинэ боломжийг бас мэдээлэл хэлдэг. Яг гоё үзэр. Нөгөө талаас ингээд хайр дурлал дээр илүү тийм романтик шинэ хүн гарч ирсэн. Та бүхний одоо хостон хүмүүс хамт харилцаа дараагийн шинэ төвшөнд гарах илүү нэг ойлгох юм уу те. Нэг ийм аягүй гоё энерги мэдрэгдээд байна. Тэгээ юу нэгэд 10 дугаар сар аягүй тийм баяртай, баясгалтай, ийм жаргалтай, мэдрэмж дүүр ийм нэг гоё сар байхаар тийм энерги мэдрэгдээд надад бас их аягүй мишэл татж ил да одоо яг та бүхний энерги уншиж чаад. Тэгээд өөр өгч байгаа юм гоё мессеж гэх юм бол өөрийн юм хайрлах юм мэдрэмжийг та бүхэн байна. Аюул сайхан шиг байна. 10 дугаар сард нөгөө талаасаа бусдыг хайрлах, гэр бүлээ хайрлах энэ боломжийг бас та бүхэнд өгөөд шүү. Одоо тэр юу гэсэн үг вэ гэхээр одоо юу хийх та бүхэн одоо ээж аваасаа ч юм уу хайртай хүмүүсээ татны хүмүүсээ жоохон хол байдаг. Эсвэл ойрхон байдаг гэсэн нэг гоё ингэ ээж аваасаа найзаагаа ааваа баярлуулж юмсан гэж боддог. Боловч ерөөсөө нэг яаж баярлахаа мэдгүй санаа нь орчихгүй. Эсвэл баярлуулаа гэхээр нэг тэгэл ямар нэг байдлаар нөхцөл бүрдэхгүй ч юм уу. Ингээд яваад байсан хүмүүс байгаа бол яг энэ 10 дугаар сард бас одоо хайртай татны хүмүүс ингэж баярлаж талархснаа хэлэх хайртай шүү, баярлалдаг шүү, тань талархдаг шүү гэдэг хэлэх яг ийм гоё момент бас энэ 10 дугаар сард үсэх бүрэн боломжтой байгаад байна. Тийм болохоор та бүхэн 10 дугаар сард одоо ер нь ингээд уурлаараа бас ингэ хайрламаар хайртай дуртайгаа хэлмээр баярлаж талархаж байдаг мэдрэмж илэрхийлмээр яг тийм зүг цагч байгаад байна. Нөгөө талаасаа ингээд хайр дурлал дээр эсвэл хостой хүмүүсийн хувьд тэгээ эсвэл үсний хүнийг ингэж өөр үзэс зүгээр хайрлах мэдрэмжийг авах, хайрлах мэдрэмжийг авах, өөр шинэ байдлаар хайр илэрхийлэх ийм боломж гарч ирэх байна. Мөн хосон хүмүүсийн хувьд болохоор шинэ хайр дурлал мэдээж гарч ирэх боломж аюу байна. Гэхдээ за нэг тийм матар үхэр загас хэлэнцээ орны хүмүүс илүү байх магадaltaй. Тийм байгаа болохоор та бүхэн маань бас хит одоо юу гэх өндөр хүлээлттэй бид арай 10 дугаар сар дээр хайр дурлал дээр одоо ингэ шинэ хүн гарч ирэхгүй байсан ч гэсэн босод сая өмнө ярьсан олон зөвлөгөө олон мессеж зүгээр шинэ боломжууд байгаа болохоор тэр зүйл дээр бас ажиалтай байж байгаа бол ямар ч асуудал байхгүй. За харин 11 дугаар сарын маань болохоор Six of Cups гэдэг үзэр гарч ирсэн. За энэ бол мэдээж хуваалцах үзэр. Зөв товчондоо бол мэдрэмжээ, хайраа, өөрийнхөө амжилтаа хийж бүтээснээ хэцүү зовлонгоо, гонигтай дурсамжаа, гонигтай үе, хэцүү мэдрэмжүүдээ гэдэг юм хар цагаан бүх зүйлүүдийг өөрийнхөө хуваалцаад айгу таатай үе. Яг ингээд 11 дугаар сар хэрэг яаж ингэж одоо хэлэнц номын одоо илрэл ингэж явж идэг үе болохоор бас хүн ингээд нэлээд дотгошоо болцсон өөрийнхөө ингээд дотоод мэдрэмжтэй бас аяг ажиллаж идэг үе. Өөрийнхөө гол нь аяг тийм чон дип зүйлүүдтэйгээ дип мэдрэмжүүдтэйгээ нэлээд ажиллаж идэг. Иймэрхүү үе байгаад идэг болохоор энийг дагаад бас та бүхэн маань өөрийнхөө юм бодож санаж яваад хэлж чаддгүй байсан зүйлүүдээ их юм бол уу гэдэг нэг ийм энерги мэдрэмжээс надад төлөвлөлтөө. За тэгээ 11 сар дээр өөр ингээд өгч байгаа зүйл хэрэг та хүүхдтэй хүн байвал эсвэл юм бага насны хүүхдүүдтэй ажилладаг ч юм уу. Эсвэл өөрөөсөө ингээд доогор насны 5 10 сар доогор насны хүмүүстэй ажилладаг харцдаг. Тийм хүмүүстэй байгаа бол тэр хүмүүстэй аяг зөв харьцаарай, хөндлөж харьцаарай. Жохон дотн байгаарай гэдэг нэг тийм мессеж өгөөд байна. Магадгүй одоо ингэж цаараа та бүхэн нэг тийм шинэ одоо боломж юм уу талаа ингэ нэг тийм шиг байл да. Энэ хүмүүсийг дамжуулаад эсвэл энэ хүмүүстэй ингэ шалдаж яснараа өөр нэг тийм шинэ зүйлийг та бүхэн маань тэр хүүхд өөрөөсөө ингэ доогор бага насны хүүхдүүдээс ойлгож мэдэрч авах юм шиг тийм байгаад байна. Аюу нэг тийм ер нь ингэ 1-р группээс авсан хүмүүс ингэ 9 сар 12 дандаа шинэ энерги. Ерөөсөө ингэ өнгөрсөндөө зурлалсан ш дандаа шинийг эхлэн, шинийг бүтээн, шинийг хийн гэсэн. Яг тийм байгаад байна. Тэнгүүрээс энэ дээр та ингэ аюу гой түлхэцийг өгөхөөр байш үү одоо энэ хүүхд багчууд гэдэг энэ хүмүүс. Энэ хаалта хүмүүс. Магадгүй хүмүүс энэ нэг цагаан энерги гэдэг чинь тэр энергиэс та бүхэн шинэ энергийг өөртөө бас хоригдлуулж авч магадгүй. За 11 сарын үед за ерөнхийн нэг ийм зөвлөгөө мессеж тавих хүмүүс. За 12 сарын үед болохоор одоо энэ жид гой цаасаар өглөөлөл шүү дээ. Тэгээ Pentax гэдэг үзэр ажиллаа. За ерөнхийдөө давхар одоо 9 сар 11 сард одоо за ер нь баг 9 сараас ингэ хийж эхлээд эхлэхсэн зүйлийнхаа ингэ. Ерөнхий одоо нэг тийм одоо чирийг бодитар үр дүнг эхний байлаа ингэ гой харах үгүй байгаад байна. Үр шин бас хүртэх болоогүй. Эхлээд үр дүнгийг харах. Эхний үр дүн. Эхний одоо ингэ үлдлээсээ дараах. Одоо анализ за дүүлдэх цаг энэ 12 дугаар сард байна шүү. Тэгээ үүнтэй холбоотой өөр өгч байгаа мессеж юм болохоор хэрэг та бүхэн ингэ хин нэг хамтарч ямар нэгэн зүйл хэлүүлж хийсэн ч юм уу тийм байх юм бол тэр хүмүүстэйгээ хамт ингэ үр дүнгээ хамтдаа ингэ одоо алдаа оноо дүгнээрээ ярилцаарай гэдэг мессежийг зөвлөгөө та бүхэн ирээд өгч байна. Хэрэг та бүхний маань одоо тэр 9 10 дугаар сард хэлүүлсэн зүйлтэй 12 дугаар сард ингэ үр дүнгээ та бүхэн мөр хоорондоо ярилцаж байсан боловч ямар нэгэн байдлаар юм нэгэнтэйгээ маргаалтах, муудах, үл ойлголцоох эсвэл яг үр дүн та бүхний хүсэж байсан чи гараагүй ч юм уу тийм байж болноо. Гэтэ энэ дээрээ битээ ингээд хэтэрхий амир агсан зүгээр энийг болвол өнгөрсөнд дутуу харсан алдаа байна. Нэг одоо асуудлыг одоо харж чадаагүйгээр юмнууд одоо эхлүүлсэн байна гэж зүгээр ингээд дутуу боцсон шүү. Дутуу ингээд
тооцсон байна гэж л одоо өөрсдөө ингэж зөвөр ойлгуулад тэр алдаагаа ингэж засаад цаашаа урагшлаарай. Тэгэхгүй болвол яг энэ нэг зүйлээсээ болоод тарж бутрах, болох, хойш суух. За болохгүй мэй, бүтэхгүй мэй гэх нэг тийм энерги мэдрэгдээд байна. Тийм болохоор ерөөсө битгий одоо нэг юм хүн дээр хүлээж аваарай. Яг л энэ одоо өвлөө илэрч хүүтэн боловч цаасархороо яг л нэг тийм аюул дулаахан мэдрэмжийг дотор төрүүлдэг штеп. Яг л юм болгонд яг тэр дулаан мэдрэмжээр хандаарай. Хүүтэн бүхэн дулаан мэдрэмжээр хандаарай гэдэг одоо юм гоё үг гинт надаас ингээ гарч ирлээ. Яг л өвлөө илэрч шиг яг 12 дуусар хэрв танд тийм хүнд их зүйл мэдрэмж зүйлс үр дүн гарч ирэх юм бол танд ингээ дулаахнаар зөв өнцгөөс хандаад ардаас нь зөвлөлт хийгээрэй гэж 12 дуусар сард маань одоо ирээдүгээс өгч байгаа зөвлөгөө нь ийм байна. За тэгээд ингээ 1-р группийнхандаа баярлалаа. Та бүхэнд маань уншлан таалагдсан гэж найдаж байна. Хэрвээ таалагдсан бол лайк дараарай, комменто бичээрэй. Тэгээд subscribe дараарай. Тэгээд бас миний Wow доогор зураас Tarot гээд Instagram аккаунт байгаа. Тэрийг маань follow хийгээрэй. Мөн би бас Tarot хувийн уншлагууд 30 мянган төгрөгөөр хийж байгаа шүү. Тэнд бол асуулт бол харгалзахгүй нэг цагийн хугацаанд 30 мянган төгрөгөөр та бүхэн маань хувийн уншлага хийх бүрэн боломжтой байгаа шүү. Хэрэг хувийн уншлага хийх бол миний Instagram аккаунт руу DM-ээр бичээд уншлага хийлгээрэй. За та бүхний маань ирээдүйн амьдрал 8, 9, 10, 11, 12 дугаар сарын амьдрал ажил бодож санаж бүтээхийг хүсэж зорж байгаа бүх зүйлстэй амжилт хүсье. Бүгд бэлэг болтугай гэж бас хөрөөй. Баярлаа. Баяртай. Дараагийнхаа уншлагаар дахин уулзцаая. За 2 дахь группийн маань уншлагатаа давтаамаар л за хэдүүлэнгийнхэн сонгосон үзэр болохоор The Six of Pentacles гэдэг үзэр байна. За ерөнхий та бүхэнд маань ирээдүгээс өгч байгаа зөвлөгөө нь юу вэ гэхээр ямар нэгэн зүйлсийг одоо хийж бүтээж байгаа, ямар нэгэн зүйлийн ардаас ингээ зориод явж байгаа одоо тийм хүмүүс байгаа болвол тэр зүйлийн талаарх одоо үйл явцыг эсвэл одоо дунд нь хийж байгаа боловч ингээ нэг л болохгүй байгаа зүйлс одоо зарим одоо ажил ч юм уу те хичээл ч юм уу те мэдхгүй байдаг зүйлс байдаг шүү дээ. Одоо тэр зүйлийн талаар ингээд хин нэг хүмүүстэй хуваалцаж ярилцах одоо тийм хэрэгцээ шаардлага хэдүүлэн байна. Тэгэхгүй бол одоо яг ингээд хийжсэн зүйл дээрээ ингээд нэг тэр асуудлыг ингээ олж чадахгүй гайхаад олох гэж чигээ гацаад тэг яг тэр чигтээ гаццсан байдалд ингээд орцсон хүмүүс бас байгаад энэ нөгөөдлөөс ингээ орох гээд явж байгаа гэх юм уу? Одоо ингээд шийдлээ олж чадахгүй л ингээ яваад байгаа бас хүмүүс байгаад байна шүү. Тийм болохоор энийг бусдаа хэлж тайлбарлаад асууж лавлах хэдүүлээ шаардлагатай байгаад байна. Тэгчүүл цаашаага одоо тэр нөгөөний хийж бүтээж байгаа зүйлсүүд маань ингээд ямар ч асуудалгүй гоё ингээ явах боломж бүртгэр байна. Ер нь ингээд юу ч хийж эхлүүлж байсан, яаж ч байсан ингээд таны урд ямарваа нэг асуудал гараад тэрийг ингээ өөрөө шийдэх боломж нь бүрдэхгүй, эсвэл таны мэдлэг хүрэхгүй, эсвэл асуудал нь шийдэх нөхцөл нь бүрдэхгүй ч юм уу те. Иймэрхүү үед байгаа штэ. Ийм нөхцлүүдэд бусдаас тусламж авах, бусдад хийж тайлбарлаж асууж туслаач гэж гуйх ч юм уу те. Туслахыг урайлах. Ийм байдлаар ингэж ажиллаж, хамтарч ажиллал бусдтай хэцүү үедээ одоо дэм авнаа л гэсэн үг байхгүй юу. Тэгж чадах юм бол та нар ингээ ирээдүйд ямар ч одоо саад бэрхшээлийг бусдын тусламжтайгаар амжилтаа сайхан давж тэгээд тэр бодож байсан хийхийг хүсээд байсан үр дүндээ хүрч чадхаар харагдаад байна. Тийм болохоор та бүхэн бусдаас зөвлөгөө, тусламжийг харамгүй сэтгэлээсээ гоё асууж, гуйж байгаарэ. Буцаагаад тэгээд тэр хүмүүстэй сайхан талархаж байгаарэ гэж ирээдүйгээс та бүхэн зөвлөж байна. За хэдүүлээ тэгэд үндсэн одоо уншлагатаа орё. За 2 дахь группийнхэнд маань өгч байгаа одоо Oracle үзрийн маань зөвлөгөө ийм 4 үзэр байна. За эхний өгж байгаа зөвлөгөө нь болохоор Pink Dolphin, The Wishing Well гэдэг ийм 2 үзэр байна. Энэ дээр бол та бүхэн одоо өгж байгаа зөвлөгөө нь юу вэ гэх юм бол энэ одоо зургийг харах юм бол айгүй тийм аз жаргалтай. Өөрөө ингээд солонгоч юм уу те тойрж ирж байгаа мэт одоо ийм дүр зураг байна. Тэгээ эндээс ингээ юуг одоо харж мэдэрч байна вэ гэхээр ирээдүйн маань та бүхэнд айгүй гоё яг хүсээд буй тэр аз жаргалтай сайхан ирээдүй юу нь бол бүрэн бэлдсэн байгааг бол илэрхийлж байна. Тэр нь бас таныг хүрч чадна гэдгийг бас үгээрээ илэрхийлж байна. Тийм болохоор одоо өөртөө жоохон итгэлгүй байгаа. Эсвэл одоо түрүүн хэлж байсанчлан жоохон ингээ асуудалаасаа гарч чадахгүй бусдаас тусламж авч чадахгүй байгаа хүмүүс аа бол
ямарч асуудалгүй та бүхэн энэ асуудлуудынхаа энэ хэцүү хүнд одоо энерги ард гараад ийм сайхан эрхчлөөтэй аз жаргалтай сайхан энергийг мэдрэх нэ. Тийм болохоор ингээ хоёр дахь группында бас гоё. Баяр хүргэе. Ирээдүй одоо энэ амжилттай байх энэ сайхан ирээдүйд нь. За тэгээд яг өгж байгаа мессеж нь болохоор ингээ гоё. Ажлыг, амьдралыг, найз нөхдөд, гэр бүлтэйгээ байгаа энэ цаг хугацааг гоё жаргаж өнгөрөөгмөр нэтүүлээ. Ингээд юу хий хитрхи зориг, үр дүн. Яг нэг жоохон хитрхи бас жоохон ингээд адгуураад яарад байгаа хүмүүс байх шиг байна. Яг өнөөдрийнхөө цаг момент бас мэдэрч чадахгүй байгаа хүмүүс байгаад байна. Энэ жоохон буруу байна гэдгийг одоо ирээдүгээс мань одоо та бүхэнд хэлж байна. Яг одоогийнхоо цаг хугацаа, одоогийнхоо энэ байгаа энэ нөхцөлтөө бас энэ жаргалтай гоё амьд мэдрэмжийг мэдрээрээ, өмнөөс аз жаргалыг мэдрээрээ, капиг бас аваарай гэдэг энэ зүйлийг та бүхэнд бол ирээдүгээс маань зөвлөж байна. Тэгэд ирээдүйдтэй бас айгүй гоё зүйл нь болохоор ингээд ерөөсөө таны бодож төцөөлж байгаагүй тийм шинэ гоё боломж зүйлс бол гарч ирэхээр байна. Одоо магадгүй юу гэх юм зөв жишээ шүү за. Ингээд уцаа ингээд сольж чадахгүй сүүлийн 3-4 жил явж байсан хүмүүс байх юм бол ирээдүйд гинт ингээд одоо таны хайртай хүн эсвэл найз нөхдөд эсвэл ямар нэгэн суглаанд та ингээд шин загварын утас хожих ч юм уу те. Ийм гоё шин боломж, шин зүйлсүүд гинтийн билгүүд бас ирээдүйдтэй айгу байна. Тийм болохоор өөртөө гоё ихтэй бай. Өнөөдөртөө бас гоё аз жаргалтай enjoy байж, fun байгаарай гэж бас ирээдүйн зөвлөж байна. Тэгээ нөгөө талаас бас юм дотоод мэдрэмж аз жаргалтай байна гэдэг ингээд хитрхи их одоо юу гэх биш зүйлийг өөртөө бүү цуглуул. За өөрийгөө гоё өнөөдөр баярлуулж игээл өөртөө үнэтэй хувцас авах ч юм уу те. Дандаа гоё хоолууд идэх ч юм уу те. Хит бас тэгж болохгүй. Эсвэргээрээ бас өөрхөн мэдрэмжийг гоё хөглөх, дүүрэн байлгах тэр зүйл дээр анхаараарай. Тэр нь яг юу мэдрэмж гэдэг дээр юу хэлээд байгаа юм бэ гэж та бүхэн гайхчих магадгүй. Одоо энэ гоё хувцас юмнууд одоо хоол мол идэхээр ч гоё мэдрэмж авдаг юм уу гэж бодож байгаа хүмүүс байж магадгүй. Илүү тийм одоо мөнгөөр худалдаж авч болдгүй өөр бас гоё зүйлс шүү дээ. Байгальд гарах, ээжтэй, аавтаа, гэр бүлтэй, хайртай хүмүүстэй хайртайгаа хэлэх ч юм уу те. Тэрнээс бас их гоё мэдрэмжүүдийг хэдүүл бас авч болтой шүү дээ. Эсвэл зүгээр л ажилласаа хийгээд даргаараа магтуулах. Мундаг байлаа, сайн байлаа. Хамт олноороо магтуулах, найзуудаараа магтуулах ч юм уу те. Эсвэл хин нэг хүнд өөрөө зүгээр л ингээд жижигхэн тос үргээ буцаагаад тэр хүн танд ингээд баярлсан талхаснаа илэрхийлсэнд та баярлаж өөртөө урамших. Ийм гоё мэдрэмжүүд бас танд байгаа хэрэгтэй байгаа дээ. Дотоод таны хүүхдэд таны дотоод ингээд хүндтэй. Тэгэхгүй ингээд одоо юу хий жоохон гаднаа гэлэнцэг дотроо паланцэг гэдэг шиг гаднаа нэг л ийм ад жаргалтай сайхан гэтээ дотроо ингээд яана тэрийг яана энийг яана гэдэг ингээд жоохон твцсэн бас жоохон нэлээ ингээд санаа зовнцсон тийм хүмүүс бас байгаа даа шүү. Тийм болохоор ингээд ирээдүйнээс өгч байгаа зүйл нь гаднаа та бүхэн гоё гэж болно. Гэтээ дотроо байгаа тэр мэдрэмжээ өөрийнхөө хүний хөглөөч, сайхан байлгаач, гоё мэдрэмжүүдийг өгөлтөө. Тэрэн заавал идэж уух өмсөж зүг биш ээ. Зүгээр л яагаад ингээ гоё хайртай гэдэг лээ. Буцаа тэрнээс гоё мэдрэмж авч чадахгүй байгаа юм бэ чи гэдэг зүйлийг 20 дахь групп байгаа ханд маань ирээдүйс зөвлөж шүү. За тийм болохоор та бүхэн маань энэ саяны хэлсэн зөвлөгөөнүүдийг бас өөрсдөө тусгаж аваад хэрэгтэйнүүдийг хэрэгжүүлээд тэгээд амжилттай сайн байгаарай. За тэгээд чакра oracle үзрээс маань өгч байгаа зөвлөгөө passion болон joy гэдэг хоёр үсээ гарч ирсэн. За түрүү энд нөгөө аз жаргалтай сайхан байгаач өнөөдөртөө ингээд өнөөдрийг гоё мэдэрч амьдраач гэдэг зүйлийг хэлжсэн бол энд бас ингээд joy гэдэг баяр баясгал гэдэг үсээ гарч ирлээ. За энэ дээр бол энергийн хувьд бол мэдээж өөрийнхөө ингэж баярлуулах тэр зүйлийг бол шууд та бүхнээс яалтчгүй ингэж шаардаж баг нэг талаас нь юу шаардаж баг шахаад байна. Хитрхи жоохон адгуу байгаад ингээд өөрийгөө хаяад байгаа хүмүүс бас байх шиг байна. Өөрийгөө ингээд харж бас бой. Гадна төрхөөс ингээд баясал авдаг баймаар байна. Ийм эрүүл мэндийн тал дээр шүү. Жоохоо ингээд бөөр сав. Нуруу өвддөг хүмүүс бас байж магадгүй. Хэрвээ тэрнээс болоод ингээд аягүй стрессддэг. Эсвэл зүгээр ингээд өөрийнхөө гаднах төрөх юугаа ингээ хараад ингээд одоо юу илүүдэл жинд бол илүүдэл жиндээ ингээд уг нь бол санааж стресстэй боловч одоо урт зориг гэсээр ерөөсөө тэрийг ингээ хайцсан. Гэтэл тэрийг өдөр болго харахаар стресстэй бас нэг иймэрхүү нэг жижиг зүйл дээр баг зэрэг стресс авдаг юм хүмүүс бас 20 дахь группт мань байгаа юм шиг байна. Энэ зүйлүүдээ алдагдуулахгүйгээр бас засаад явах хэрэгтэй байна. Үнэхээр ингээд таргаан
тарган байгаад, илүүдэл жинтэй байгаад, тэрэндээ санаа зовоод стресстэй байгаа бол юмаа их хажуугаар багч гисэн өдөрт 20 минут 30 минутыг турахын төлөө тэр илүүдэлжийн хаяхын төлөө дасгал хийх тийм хэрэгцээ шаардлага. Одоо нөгөө нуруу бөөр ч юм уу тиймэрхүү зүйл жоохон завьртай өвдөж байгаа хүмүүс ах бол тэрийг эмчлүүлэх, эмнэлэгт хандах, зав гаргаж, цаг гаргаж жоохон завгаан амжихгүй гэд өөрийгөө ингээ хайхрахгүй байгаа хүмүүс байгаад шүү. Тэгж болохгүй. Үүн дээрээ заавал цаг гарга. Та бүхэн маань өнөөдөр эрүүл байж ээж өөртөө бас ингээд гаднах төрхий дотоод энергийн хувьдч тэр гаднах төрхийн хувьдч тэр сэтгэл хангалуун байж аж бас одоо тэр зүйлтэй ирээдүйд ингээд хийж бүтээж байгаа зүйлтэй ингээд зорилготой хүрэх үед гаднах төрхөнтэй ч сэтгэл хангалуун тэр зорилготой сэтгэл хангалуун хүрсэн нэг юм фул мэдрэмж бүтэн мэдрэмжийг авч чадгараад байхгүй. Хэрэг тэхгүй бол амжилттай байсан гэтээ би одоо хүртэл тарган байна. Би одоо хүртэл миний нуруу өвдөөд байна. Энийг ийм би чадсан гэтээ энд ингээд хэрэгдэг ийм одоо нүунийг сайхан мөртлөө давхар муухай мэдээтэй нэг тийм ирээдүй байх гэдэг байгаа байхгүй. Тэм болохоор өнөөдрөөс та бүхэн маань өөрсдөө хувьд ингээд жоохон ингээд сэтгэл санааг ч юм уу ингээд тавгуут болтыг гадна дотн эрүүл мэндийн тийм асуудал зүйлсээ тэрэн дээрээ бас заавал анхаарч ажиллаарэ гэж та бүхэнд маань ирээдүй зөвлөж байна. Тийм болохоор энэ дээр та бүхэн маань бас ажиллаад өгөөсэй гэж миний зүгээс бас хүсэж байна. За тэгээ нөгөө талаас өгч байгаа мессежинд passion гэдэг юм. Алсын хараа, ирээдүйг харж байгаа хараатай зөв таны бодоод эндээ хийхийг хүсээ хийгээ явж байгаатай зөв хийх гэж бас хичээж байгаа эсвэл хийгээгүй ч гэсэн ингэж хийдаа гэж бодож байгаа тэр бодлоготой бол зөв шүү. Эндээ бол бат итгэлтэй байгаарэ гэдэг бол ирээдүй зөвлөж байна. Харин өөр өгж байгаа зөвлөгөө нь одоо хэрв ямар нэгэн бүтээж хийж байгаа ажил, сургууль, гадаад явах гэж байгаа. Эсвэл ингээ байр, машин авах гэж юм уу те. Одоо юу ч хийж болно. Ямар нэгэн дараагийн шин зорилгыг л ингээд хайцсан, олцсон, тэндээ хүрэх гээд явж байгаа юм хүмүүс ах юм бол өөр нэгэн туршлагатай нэгнээс тэр зүйлд хүрээд, үзээд, мэдрээд, амтыг амтлаад тэгээд тэрнээс дараагийн төвшөнд гарсан тийм хин нэгэн хүмүүсээс зөвлөгөө авах хэрэгтэй. Тэр хүмүүст би ийм юм хийх гээд байгаа юм аа. Ийм гадаад би явах гээд байгаа юм аа. Яавал зүгээр үү? Магадгүй одоо их үе үнэхээр нэр гадаад явах гэж байгаа хүмүүс сургууль сурах чаа ч юм уу те. Тэг яаж виза мэдүүлэх мэдэхгүй хувьдаа мэдүүлэх гээд байгаа ч юм уу ийм өөр хүмүүс байл. Одоо визний газраас зөвлөгөө авах ч юм уу те. Эсвэл явж байсан найзуудаасаа зөвлөгөө аваад зөв визний газараа сонгох гэдэг шиг иймэрхүү байдлаар ингээд зөвлөгөөнүүдийг бас авч одоо өөрийнхөө тэр зүйлсүүд дээр ингээд илүү дөрт замаар хурдан хүрэхэд та ингээд туслалцаа хэрэгтэй байна гэдэг мессежийг ирээдүгээс мань өгöd байна. Тийм болохоор та бүхэн маань бас одоо өөрийнхөө бодож санаж байгаа тэр зүйл дээрээ бас одоо туршлагатай хүмүүсээс зөвлөгөө мессежүүдийг бас аваарай боддоор гэж одоо ирээдүйн маань зөвлөж байна. За тэгээд би одоо энэ нөгөө 8 дугаар сар хэдий явах ингэ явцсан одоо 8 сарын 9-10 болж байгаа ч гэсэн одоо сүүлийн 15-20 хоногт маань та бүхэн ирээдүйд зөвж байгаа зөвлөгөө мессеж юу байна вэ гэдгийг би бас нэг хэдэн өдөр суглаад бас бэлдсэн байгаа. Одоо тэр мэрэгтээ орё. 8 дугаар сарын маань одоо сүүлийн 15-20 хоногт та бүхэнд өгж байгаа ирээдүйд өгж байгаа зөвлөгөө мессеж юу байна вэ гэхээр за Four of Wands, Four of Pentacles гэдэг дөрвийн зоос болон дөрвийн саваа үзрүүд гарч ирсэн. Одоо ирээдүйд хийхийг хүсэж байгаа бодож байгаа зүйлс банан хийх ингэ явж байгаа зүйлсдэртэй ингээ шинэ боломж эсвэл ямар нэгэн тийм за энэ л болохгүй байна гэдэг ямар нэгэн тийм бодол мэдрэмжүүд төрсөн болвол тэр болгоно нэг чеклээд үзээрэй. Асуудалтай мэдэрч төрсөн төрөөд асуудалтай бодол төрсөн бол за энэ яатсан байна нэг шалгая да гэд нэг тэгээ үзээрэй. Ямар нэгэн түнтэйтэй холбоотой асуудал бас гарч иж магадгүй харагдаад байна шүү. Тийм болохоор 8 дугаар сартаа та бүхэн тиймэрхүү зүйл дээр нэг анхаарал үзээрэй. Тэгээ нөгөө талаас бас юм шинэ боломж зүйлсүүд гарч ирээд шинэ ажлын санал авах ч юм уу эсвэл одоо шинэ сургууль эсвэл гадаадад ажиллах, гадаад явах нэг иймэрхүү зүйлс та бүхэнд гарч ирж байгаа шинэ гарч ирэх байгаа болвол энэ дээрээ бас нэг дабл чек хийгээд үзэхэд бол гимгүү яг яатаа сургууль. Яг ямар газрын ямар нөхцөлөөр би яг яаж авах юм гэдэг ингэ шалгах. Нэг тэгсэн байхад айгүй зүгээр байгаа дээ. Тэгээ гоо шинэ боломж шинэ зүйлсүүд болвол 8 дугаар сарын одоо сүүлийн 15-20 хоногт бол та бүхэнд бас гоё гарч ирэхээр харагдаж байна. Үүнийг бас битгий алдаарай. Энэ нь бол ингэ заавал тийм том зүйл бол байх албагүй тийм жижигхэн танд гоё дэм болсон зүйлс бас байхаар харагдаад байна шүү. Илүү том хийсээ илүү. Зарим нэгэн хүмүүст
яг нөгөө сайн хэлсэн шиг том тийм одоо за уучлаарай. Том тийм одоо ажлын сал ч юм уу гадаад явахыг боломж ч юм уу иймэрхүү зүйлс гарч ирэх байх. Гэхдээ ихэнх 2 дугаар группийн мань хүмүүс төлөө тийм жижиг таны ингээд илүү дүт хурдан хүрэхтэй ч юм уу илүү амжилттай байхадтай туслах тийм жижигхэн тип гэдэг шиг зүйлс ингээд гарч ирэхээр байна. Тийм болохоор энийг бас ингээд өөртөө чамлахгүйгээр сайхан чанга хатгаад аваарэ гэж хэлмээр байна. Тэгээ ер нь бол та бүхний маань яг ингээд өөртөө итгэх итгэл өөрийнхөө ингээд бодож байгаа байр суурь карьер төлөвлөлт ч юм мөнгө санхүү сурлага хөдөлмөр иймэрхүү зүйлс дээр одоо бодож байгаа бодлоо бол та тэрэндээ ингээд юу нь бол зарим нь бол аль хэдийн хүрч байна. Зарим нь бол ингээд хүрх гээд явж байна. Зарим нь яг зөв гой төлөвлөсөн явж байна шүү гэдэг маань бас ирээдүгээс та бүхэн маань одоо баттгаж хэлж байна. Хэрвээ одоо ерөөсөө ийм тийм зүйл олоогүй хараагүй байвал цаг нараа болоогүй байна. Одоогоор яг ингээд өөрийнхөө яг урсгалаараа амьдарч байхаа зүгээрээ гэдэг бас та бүхэнд ирээдүйн маань зөвлөж байна. Тийм болохоор одоо юу хий яана би өөрсдөө зорилгоо олоогүй байгаа штэ юу хэмтэхгүй байгаа штэ ч юм уу тий. Тэгээ санаа зовж байгаа одоо 2 дугаар групт маань тийм хүмүүс байгаа бол санаа зовох хэрэггүй. Удахгүй тэр үеэр нь за магадгүй нэг он гараад юм шиг байна. Ирэх жилээ 1-2 сар авцаа шинэ болон зүйлс бас гарч ирэх бүрэн боломжтой байгаад байна шүү. Та бүхэн маань гой зорилгоудаас олох магадлал аяг өндөр аяг сайхан харагдчих байна. За өөр өгж байгаа зөвлөгөө гэх юм бол медитейшн гэдэг үзрээр бол өөрийнхөө одоо зүн совин одоо итгээрээ өөрийнхөө таны бодсон бол болгон ч өөрөө таны хувьд бол зөв шүү. Бусдын бас хийх одоо юу хий шүүмжлэл энэ ч биш дээ ингэдэж штэ гэдэг зүйлс бас хитрхи бүү юм зүйлээ өөртөө итгэлтэй хараа. Зүгээр тэр шүүмжээс нь авахын аваад хайхын хайч. Тэгэл ингэж энэ яг гой хэрэгтэй зүйл байла. Энийг аваад нөгөө өөрийнхөө бодож байгаа тэр зүйлтэйгээ хамтдаад ингээ гой болгочих гэдэг те. Нэг ийм хөнгөн сэтгэхгүй нэг талаасаа нөгөө талаасаа өөртөө итгэлтэй байдал гэдэг дээрээ гой сайн тулж ажиллаад энэ дээр бүрэн бат цогсоод өөртөө үнж байгаараа гэдэг бас та бүхэнд ирээдүгээс минь өгч байгаа зөвлөгөө тийм байна. За тэгээ ер нь бол 8 сарын та бүхний манууд айгу хөнгөн бөгөөд айгу гоё аз жаргалтай их сайхан үе харагдаад ч байна. Тэгээ та бүхний маань 8 сард нь бас амжилт хүсье. Тэгээд түрүүн бас нөх хөзрөө хэлж яхад ирээдүгээс маань надад ингээд өгсөн мэдрэмж юм уу мессеж нь одоо он тусагч одоо 9 10 11 12 4 сар ба штэ. Энэ 4 сар тус бүрд нь нэг юм ерөнхий мессежийг өгөөч гэдэг тийм мэдрэмж төрөөд би бас 4 хөзөр 4 сартаа төлөөлүүлээд сонгосон байгаа. Одоо хэдүүлээ тэр мөрөнтэй оръё. Та бүхэнд маань ирээдүгээс өгж байгаа 9 10 11 12 дугаар сарын ерөнхий зөвлөгөө мессеж. За 9 дугаар сар болвол аюу хайр дурлалаар дүүрэн сар байхаар харагдаж байна. Тэр нь гэхдээ хосын харилцаа байж болно. Гэхдээ хосын харилцаа гэхээс илүү тийм найз нөхөд төйлөө холбоотой, тийм хамт олонтой холбоотой тийм хайр дурлал гэх юм болов. Одоо нэгэндээ одоо хайртай найзууд гэж байгаа шүү дээ. Тэр өнцгөөсөө илүү ярьж байгаа юм шүү. Тэр хүмүүстэй илүү ингэж дотн байх, дотнчлох тэр мэдрэмж илүү өндөр гарч ирэхээр харагдаж байна. Тэгээ нөгөө талаас өгч байгаа мессеж нь болохоор ингээд тэр хүмүүсийн хайр халамж буцаага таны тэр хүмүүст өгж байгаа хайр халамжаас үүдээд айгүй гоё тийм бат бүх харилцаа буюу одоо байгаа харилцаатай өнгөрсөн хугацаанд ч юм уу ингээд ямар нэгэн сэв зураастай ингээд байсан бол тэд нар ингээд бүгд арилж дараагийн түвшинд бас юм гарах гоё нөхцөл 9 дугаар сар та бүхэнд маань бүрднэ. Тийм болохоор энэ дээрээ гоё олзуурхан андараа гэж 9 дугаар ирээдүйн та бүхэн зөвлөж байна. За харин 10 дугаар сарын хувьд гэх юм бол 8 of Pentacles буюу 8 зас гэдэг үг гарч ирсэн. За нэлээд хөдөлмөрлөх сар гэж бол шууд утгаар нь хэлж болно. Тэгээ өгж байгаа мессеж нь болохоор ганцаараа бүх юм руу зүтгэх нь зөв буруу бол биш. Өөрийнхөө гараар юмыг бүтээх бол гоё, муухай бол биш. Гэтэ зөвхөн ганцаараа бүтээсэн юм тийм одоо том үр дүнд гэх юм одоо таны төсөөлж байгаа үр дүнд хүрэхгүй шүү. Бодсоос ч арай жижиг байна гэдэг тийм мессеж байна. Энд дээрээ жоохон бусдаас зөвлөгөө, бусдаас тусламж жоохон авуул аягүй зүгээр харагдаад байна. Тэгж чадвал бас илүү гоё амжилттай одоо таны ингээ нөгөөний төсөөлж бодож байсан зүйлдээ шууд тэг яг төсөөлж бодож байсан хэмжээндээ хүрсэн үр дүн гаргаж авах эсвэл тэрнээс давуулсан үр дүн гаргаж авахаар тийм энерги мэдрэгдээд байна. Хэрэг тэгэхгүй яг өөрөөр ингээ бол та амжилтанд хүрнэ, хүссэндээ хүрнэ, боцсондоо
Бодсноо бодит болгож чадна. Гэхдээ яг хүссэн хэмжээндээ биш. Нэг хуруу дутуу ч юм уу тийм ээ. Жохон дутуу мэдрэмж алт байгаад байна. Магадгүй нөгөө түрүү хэлжсэн те амжилттай байсан гэтээ энэ миний эрүүл мэндийн юм байна. Миний нуруу өвдөд байна, миний бөөр өвдөд байна гэдэгтэй адил төстөө байж магадгүй. Тийм болохоор та бүхэн манай 10 дугаар сард магадгүй нөгөө саяны хэлсэнчлэн түүнтэй холбоотойгоор одоо өөрийнхөө эрүүл мэндэд анхаарж одоо нөгөө фитнестэй авах эсвэл ямар нэгэн эрүүл мэндийн үзэлгээд орж шинжилгээ өгөх ч юм уу те. Ийм байдлаар бас жоохон эрүүл мэнд дээр бодитоор анхааруул айгу зүгээр сар хараг чинь яалч үн ч одоо 10 дугаар сар гэхээр чинь бас нөгөө намар болж байгаа илэрс солигдож байгаа үе. Тэгээ нөгөө талаасаа бас ажил хичээл бүх юм яа нэг эд буцалж байдаг үе болохоор айгүй их нөгөө ядрах өөрөө жоохон хаях тэр нэрийг бас байж магадгүй. Үүнтэй холбоотойгоор та бүхэн эрүүл мэндтэй хувийн дээр жоохон анхаараарай гэдэг бас зөвлөгөөг ирээдүйн мань өгч байх магадaltaй байна шүү. За тийм болохоор 10 дугаар сар дээр сайн хэлсэн зүйлүүд дээр мань та бүхэн анхаарад өгөөрэй. За 11 дугаар сар дээр болохоор за энэ Three of Pentacles гэдэг үг гарч ирсэн. За нэгдүгээр групп дээр бас энэ Three of Pentacles, Six of Cups гэдэг хоёр үзэр гарч ирсэн. Гэтэ өөр сарууд дээр байсан санагдчихэж байна. За Three of Pentacles дээр болохоор та бүхэнд өгч байгаа зөвлөгөө 11 сар дээр ирээдүгээс юу гэж хэлж байна вэ гэхээр нэгдүгээр группийг бодоод арай ондоо байна. Тэр нь ондоо гэдэг нь яаж байгаа юм бэ гэхээр ерөнхий ах уу ингээд үний үр дүн зүйлсийг үр шим явцыг ингэж одоо дүгнэх гэхээс илүүтэйгээр явцаа нэг ажиллаж хараад шинжлэх шаардлагатай үе. Энэ одоо юу гэсэн үг юм бэ гэхээр ба штэ. За та нэг юм ингээ эхлүүлээ явж байлаа. Тэр нь ингээ гоё одоо 8, 9, 10 сард амжилттай байлаа. Тэгэл ингээ дундуур нь эхнээс нь ингээ чеклж харж агаад ингэж дахиад бүр ингэж гоё болгож болох юм байна шүү гэдэг ч юм уу те. Энийг энгийн байдлаар модельээр өөрчилж болох юм байна ч юм уу те. Эсвэл өнгө нь улаан биш ногоон байсан байна. Би буруу өнгө сонгосон юм байна гэдэг одоо юм нөгөөний анх төлөвлөжсэн тэр мэдрэмжтэй энэ 11 сард дахиж жоохон өөрчлөгдөх магадaltaй байгаад байна. Тийм болохоор тэр өөрчлөлтийг хийхэд бол гэмгүй нэг эрсдэл бол ерөөсөй байхгүй хийлээ гэд. Харин илүү тэрийг апдейт хийж байгаа буюу шинжилээд гоё болгож байгаа юм шүү гэдэг та бүхэндээ хэлье. Магадгүй бас энэ сурж суралцж байгаа хүмүүс байвал сурах арга барилаа өөрчлөх нэг тийм мэдрэмж энерги байна. Одоо ингээл яг л махар сууж идэг байсан бол тэрийг илүү ингээд технологитой хамтдагж ашиглаад илүү хөнгөн, илүү бага хугацаанд илүү ойлгомжтойгоор үр дүнтэй хийдэг ч юм уу те. Иймэрхүү бас байх магадлал айгүй өндөр байна. Одоо магадлал нь цаашаа тийм энерги айгүй мэдрэгдэж байна. За тэгээд тийм болохоор одоо юу гэх 11 сар ерөнхийд нь бол та бүхэнд хэлэхэд одоо ийм юмсыг шинжлэх апдейт их сар байгаад байна шүү. Тийм болохоор 11 сар дээр та бүхэн энэ зүйлс дээр гоё анхаарал өгөөрэй. За 12 дугаар сарын үед бол Six of Cups. За энэ ч одоо ингээл гоё цаасаар одоо шинэ жил төгөөл он солигдох гол тэ 25 он дуусгаал жилийг дүгнэх гээл ажил айгу ундарч байдаг сар шүү дээ. Догтлол дүүрэн байдаг сар. Үүн дээр бол та бүхэн маань өгч байгаа зөвлөгөө мессеж ирээдүйс минь өгч өгнө гэхээр өөрийнхөө одоо юм магадгүй та бүхний дотор юм хоримтлагдсан стрессүүд их байд юм шиг байна. Байгаад байгаа шиг байна. Тэр стрессүүдийг юм гаргах гэтээ одоо уурлах ч юм уу бие махбодын ямар нэгэн өвдгөх ч юм уу тийм биш. Мэдрэмжээ илэрхийлж ярьж эсвэл өөр ямар нэгэн тийм шинэ гоё бүтээлч зүйлсүүдийг хийж зураг зурах. Эсвэл одоо өвөл болсон юм шиг гоё цааны баазад гоё гулгах ч юм уу те. Иймэрхүү байдлаар стрессээ гоё гаргаарай гэдэг зүйлийг та бүхэн өгөөд байна. Жохоо юм дотор ингээд нэг твдүү өгн ингээ гоё юмнууд болоод байгаа ч гэсэн ёо гэдэг ийм нэр байгаад. Тэгм болохоор энэ стрессүүдийг гоё тайлах тийм шинэ хоббинууд, шинэ зүйлсүүдийг гоё хийж дуршуул айгу зүгээр. Бүр үнэхээр тийм нөхцөл та бүхэнд бүрдэхгүй ядаж найз нөхдөйгөө уулзаж өөрийнхөө юм гоё сайхан болон хэцүү зүйлсүүдийг гоё ярьж тайлбарлаж сэтгэлээ онгойлгох ч юм уу те. Ийм байдлаар гоё 12 дугаар сарыг давуул айгу зүгээр байгаа хэвээр. Жохоо стрессээс үүдээд ингээ нөгөө нэг энергитэй унах магадaltaй л харагдаад байна л да. Тийм болохоор энэ дээр тань л ирээдүйн маань өгч байгаа зөвлөгөө нь энэ болтой гэж болоод би тайлж байна. За тийм болохоор та бүхэн маань 12 дугаар сар дээр өөрсдийнхөө нөгөө нэг дотроо бугалсан байхаа жоохон тийм хэцүү хүнд энергиудээ гоё хөнгөлж гаргаарай гэж зөвлөё бас хүсье.
За тэгээд та бүхэнд миний өмнө таалагдсан гэж найдаж байна. Хэрвээ таалагдсан бол лайк дараарай, бас subscribe дараарай. Subscribe дарсан бол гоё комент үлдээгээрэй. За тэгээд Wawa доогор зураас таарат гэхэд миний бас Instagram аккаунт байгаа. Тэрийг маань бас дагаарай. Тэгээд мөн би хувийн уншлага бол хийж байгаа шүү. Тэгээд хувийн уншлага маань бол 30 мянган төгрөгийн үнэтэй 1 цагийн хугацаатай байдаг. За 1 цагийн хугацаанд асуулт хамаагүй хүссэн асуултаа асуугаад хариултаа авах бол боломжтой байгаа. Тийм болохоор та бүхэн маань хувийн уншлага хийх хүсвэл миний Instagram аккаунт руу бичээд хувийн уншлагынхаа цагийг аваарай. За тэгээ та бүхний маань амьдрал ирээдүйн амьдрал хувь хүн мэдрэмж энергитэй гоё өндөр аз жаргалтай дүүрэн байг. Тэгээ бүгдэнд сайн сайхан бүхний хүсье. Бүгдэнд баярлаа. Баяртай. За 3 дахь группийн маань уншлагатай татамаар л. За хилдүүлэнгийнхаа сонгосон үзүр болохоор Two of Cups гэдэг үзүр байна. За ирээдүйн үс маань та бүхэнд өгж байгаа ерөнхий мессеж зөвлөгөө нь юу вэ гэх юм бол хайр сэтгэл, хамтын ажиллагаа, найз нөхөд иймэрхүү зүйлс дээрээ жоохон анхаарал өгөх шаардлагатай байгаад байна. Одоо тэр хүнд өгөх мэдрэмжүүд, үгийн сонголтууд, биеэсээ гарах биеийн хилэмжүүд ийм зүйлс дээр хэдүүлээ жоохон анхаарах шаардлагатай харагдаад байна. Нөгөө талаасаа бусдыг бас ойлгож, инрэх, хайрлах, өөрийгөө ойлгуулах гэдэг ингээд жоохон юм нөгөө нэг таны дотор байгаа тэр энерги, мэдрэмж, бодлуудаа илэрхийлэх дээрээ та бүхэн маань жоохон алдаа гаргаад тэгээд эргэн тойрныхоо хүмүүсийг жоохон гомдоох ч юм уу эсвэл эвгүй сэтгэл төрүүлэх эсвэл өөрийгөө буруу ойлгуулах нэг ийм хандлагууд байгаа байсан бололтой. Энийгээ засаарай, энэ дээрээ зөв хандаарай гэдэг зөвлөгөөг ирээдүгээс минь та бүхэнд ерөнхийд нь өгч байна. За тэгээ хэдүүлээ одоо үндс уншлагатай оръё. За 3 дахь группийнхний маань ерөнхий Oracle үзрээс авсан ирээдүйтэй холбоотой зөвлөгөө мессежүүдийг гаргаад ирлээ. За энэ дээр болохоор into the unknown, the beneath the surface гэдэг ийм хоёр үзэр, the recovery, despondence гэдэг ийм 4 үзэр гарч ирсэн байна. За ингээд ихний хоёр үзэр дээр болохоор та бүхэнд өгч байгаа зөвлөгөө мессеж нь юу байна вэ гэхээр хитрхий жоохон дотгошоогоо төвтэй байгаад байна. Гүн лууга одоо би төвтэй биш шүү заяа. Бүх юмыг дотроо хатгалж, бүх юмыг дотроо бодоод, бүх энерги дотроо хөрвүүлээд. Одоо ингээд гаднаа юу ч гарахгүй, ууралсан ч уурлж байгаа бусдад ингээд хэлэхгүй. Таны ингээд үнэхээр дургүй үйлдэлийг тэр хүн хийгээд та чи болчих надад над чинь тавгүй байна гэж хэлж чадахгүй. За яах вэ ч юм уу? Ингээл хэлэхгүй, ингээл дотроо хатгалаад байна бүх энерги. Битгий. Энэ буруу байгаад байна. Одооноос энэ энергийг ингээ жоохон гадагшаа хэдүүлээ гаргах хэрэгтэй байна. Бусдад илэрхийлэх хэрэгтэй байна. Яг хөө түрүүн нөгөө нэг ерөнхий мессеж төр бусдад өөрийгөө илэрхийлэх дээр жоохон ингээ буруу зүйлс байгаад байгаатай холбоотой бас байж магадгүй. Тэгээ та бүхэн минь за ингээ хэлчихвэл айгүй л буруугаар ойлгож тийм ч дугаа бай. Чимээгүй зүгээр ингээд хайчидөө гэд нэг хитрхи бас нэг талаасаа өөрийнхөө сул талыг мэдээд дугаа байгаа нь зөв юм шиг боловч буцаагаад энэ нэг энерги энэ нэг бодол мэдрэмжүүд таны дотор хоригдлогтаад ирэхээр таны ингээд дотроос ч идэж эхэлж байна шүү буюу та ингээд юмд айгүй юм цухал дуу ууртай хартай хэцүү хандаж эхлээд байна. Хостой хүмүүсийнх юм бол ингээд зүгээр л дотроо өөрөө бодоод хийсвэрээр ингэж нөгөө хүний хандах эсрэг хүснээ хардах ийм хандлагуудыг гаргаж иж магадгүй. Хэрвээ одоо зүгээр ингээ ганц би одоо ажил хийж байгаа сурж байгаа ч юм уу тийм хүн байх юм бол одоо хамтарч ажиллаж байгаа хүмүүс эсвэл хамт сурж байгаа хичээлж байгаа найзууд сурагч нар суралцагч нар тэр хүмүүсийг ямар нэгэн байдлаар хардах энэ надад суулаад ингэсэн үү эсвэл энэ хичээлээ ингэсэн үү ч юм уу нэг тийм хардах энергийг та бүхэнд маань ингээ гарч эхэлж байна баг. Тэгээ тэр нь бол одоо юм хүнд шат гэх юм уу тийм биш ингээд эхлэл үе байгаад байна. Тэгвэл эхэлж байгаа болохоор энийг бол засахад бол одоо оройтоогүй хангалттай засах боломжтой. Зүгээр хамгийн ингээ арга баг гарга. Зүгээр гарга. Тэр хүн юу гэж хүлээж авч юу гэж бодох бол гэж бодохгүйгээр тэр хүмүүс ингээ багаар надад наа чин таалагдахгүй байна. Би юм хийх дургүй. Би өнөөдөр хайдлаа ч юм уу ингээд хилчдэг бай. Дургуун нөхцөл байдал хүсээгүй нөхцөлдөө битээ ингээд одоо өөрийнхөө ингээ мэдрэмжээ нуугаад очих нөхцөлдөө байх одоо тийм
нөхцөлд бүү ороорой л гээд байгаа юм. Жохон за би та бүхэнд маань ойлгомжгүй ирсэн маа гэж магадгүй дахиад би нэг ганц тайлбарлаад өгье. Одоо өхий хин нэг хүн одоо хэдүүлээ өнөө орой гарах уу гэдээ ажиллаантай хэлээ. Гэтэ та ингээ гарч орох хүсэлгүй зүгээр гэртээ арай амармаар байгаа боловч аюул одоо гарахгүй гээл ч юм бол намайг юу өдөөчтэй бол гэж бодоод за гэл гарчдаг. Гэтэ тэнд хизээч та ажралтай эсвэл гоё каптай байхгүй ингээл нэг ёо хурдан тусаа харихынсаа хурдан цаг орой болоо тараасаа ч юм уу те. Ингиж хүсээд байгаа ингэж хүсдэг ийм нэг нэр байгаа даахгүй юу? Энэ ингээд түрээлээд байгаа. Хүсээгүй нөхцөл байдал гэдэг байгаа юм. Ингээд ийм байдал битээ байгаарэ. Иймэрхүү зүйлс дээр би өнөөдөр эрт очиж амрах хэрэгтэй эсвэл эрт тарих шаардлагатай байгаа. Гэртээ хувь ажилтай өөр юм төлөвлөсөн гэдэг ингээд эвтэйхэн тэр зүйлсүүдийг зохицуулдаг. Ийм баймаар байна хэдүүлээ. Энэ дээр хэдүүлээ гоё анхаарч ажиллах хэрэгтэй байна шүү гэж үзэн маань хэлж байна. За харин чакра үзрээс маань болохоор recovery гэдэг энэ хоёр үзэг гарч ирсэн. За яг өнгөний үед бол нийлэн хөнгөтэй тэтэн мөрттэй холбоотойгоор гарч ирж байна. Ерөнхий маш их бодол байгаа тийм түрүүнд хэлсэн дээ бодол мэдрэмж ингээд утгаж байгаатай холбоотойгоор бас энэ үзэр энэ нэрийг та бүхэнд маань айгүй их байгаа таш байна. Тэр бодлуудаа гой цэгцлэмээр байна. Ядаж одоо босд хэлэхгүй маа гэхэд бичих тэмдэглэлийн дэвтэр дээрээ бичих, стори дээрээ клоустэй хийж бичих ч юм уу те. Одоо жоохон нэг тийм хин нэгний талаа private зүйл болвол эсвэл зүгээр л ингээд өөр өөртөө ярилцах. Эсвэл найз нөхдөдөө ярилцах. Ийм байдлаар. Гэтэ миний хувьд ч байх одоо ингээд ирээдүйгээс өгж байгаа мессеж хүзрээ маань хувьд болохоор ингээд өгж байгаа энерги нь бодоод тэр бодлоо цэгцлээд тэмдэглэл хөдлөөд бичвэл аягүй зүгээр байна. Цаасан дээр гараараа бичвэл бүр сайн тэгэх боломж байхгүй болол утасныхаа нөт дээр ч юм уу бичвэл бичих байдлаар ингээд энийг жоохон ингэж засаж одоо энергийг ингээ багаар гадагшлуулах шаардлагатай байна гэж одоо ирээдүйн маань зөвлөж байна. Тэгээ нөгөө талаас өөрийгөө recover хийж шинжилмээр байна хэдүүлээ. Тэр боломж бололцоо бол танд бүрэн байна. Зүгээр энийг бодлын хүлээндээ баригдаад энэ зүйлдээ итгэх анхаарад өөрийнхөө гаднах доторх одоо энэ энергийг харагдах төрөх байдал энэ зүйл дээр жоохон анхаарахгүй байгаад. Ер нь ингээд хараад авах та бүхэн маань ерөнхий юм царайны төрх айгу сайтай гэх юм уу зөв төрхтэй хүмүүс айгу байгаад байна. Энийг ингээд дахиад жоохон ингээ гоё нэмэлт зүйлүүд ашиглаад одоо гоё будах ч юм уу те эсвэл гоё арьсаа арчлаад ч юм уу те тэгчвэл улам ингээ гэрэлтээд хөөх энэ чи ийм гоё арьстай билүү энэ чи ийм гоё нүуний төрхтэй ч билүүгээ те ингээд хүмүүс ингэж анзаарч харах нэг тиймэрхүү байдлууд бас гоё мэдрэмжүүд гарч ирэх харагдаад байгаа байхгүй юу. Иймэрхүү зүйл дээр та жоохон ингээ хойшоо тавьцсан нүуний хитрхи бодолтой автснаас болоод одоо тэгхгүйгээр жоохон ингээ баг зэрэг өрхөө гадна дотоод мэдрэмжийн төрх зүйлсүүд дээр багаар ингээ жижиг өөрчлөлтүүд ихнээс нэг явж байвал айгүй зүгээр байна гэж ирээдүйс маань та бүхэн зөвлөж байна. За тэгээ хэдүүлээ одоо энэ нөгөө 8 дугаар сар маань арай дуусаагүй байна. Яг уу эхлээд одоо нэг 8 сар 9 сар болж байна. Гэтэ одоо дуусаагүй нэг 15 20 хоногийн дараа ямар сар дуусна. Тэгээ ирээдүйс маань 8 дугаар сар нэмэн одоо сүүлийн 15 20 хоног та бүхэнд өгч байгаа зөвлөгөө мессеж юу вэ? Зөвлөгөө мессеж юу байна гэд би асуугаад нэг 5 өдөр суугаалсан. За тэгээд үнтэй холбоотой мэрэгдүүлээ яа. За 3 дахь группийнхнаа маань хувьд 8 дугаар сарын одоо сүүлийн 15 20 хоног дээр өгч байгаа ирээдүйн зөвлөгөө мессежүүд. За ингээ ерөнхий үзрүүд арах юм бол 10-ын саваа, 10-ын аяга, 10-ын сэлэм гэдэг үзрүүд, тэгээд 8-ын аяга, Queen of Pentacles гэдэг үзрүүд гарч ирсэн. Ер нь бол ингээ 10-ын энерги аяга өндөртэй буюу юмсыг ингэж дуусгах одоо тийм сар тийм хугацаа одоо танд байна. Ямар нэгэн зүйлийг эхлүүлээд ингээд дуусгах чадаагүй бол тэр зүйлсүүдээ дуусгах. Ямар нэгэн зүйлсүүдийг ингээд дуусгах байгаа юм шиг боловч нэг л дуусгах чадахгүй ингээд салхуурж байгаа бол одоо ингээд үлдсэн 15 20 хоногт тэрийг газ ингээд бүх юмаа дуусгаж эцэслэх одоо нэг ийм үе байгаад байна. Буцаад нөгөө талаасаа үүнийхээ үр шимийг бас хүртэх үе байгаад байна. Одоо ямар нэгэн төсөл зүйл дээр ажиллаад үр дүн гарахгүй байсан бол одоо энэ 8 дугаар сарын сүүлийн 15 20 хоногт бол үр дүн нь гарах. Ямар нэгэн одоо зүйлсээ хариу хүлээжсэн бол одоо визний ч юм уу эсвэл сургуулийн ч юм уу те шинэ ажлын ч юм уу те хариу хүлээжсэн бол одоо түүнтэй холбоотой хариунууд нь гарах их мэтчлээ одоо иймэрхүү гоё нэг талаасаа гоё нөгөө талаас одоо зөв юмсууд ингээд чармаагаа дуусгах одоо ийм сайхан үе байгаад байна. За тэгээ өөр өгж байгаа мессежүүд нь гэх юм бол Nine of Cups гэдэг үзэр бол гарч ирсэн. Үүн дээр хэлж байгаа мессеж нь юу вэ гэхээр
одоо наргиж цэнгэх найз нөхдөөгөө уулзаж уулзрах гэр бүл болзоонд явах ч юм уу те. Иймэрхүү зүйлсүүдийг бас 8 сарын сүүлээр айгүй хийвэл зүгээр байна. За нэг сүүл 9 хоногтой багтаад. Угаасаа одоо ингээд 100 дуусах чинь 8 дугаар сарын 9 сараас ч одоо хичээл сургууль юмнууд ороод ирэхээр ч ер нь л бүгд ч одоо ингээд тал айгүй их ажилтай амьдралтай болоод ирэхээр яг хүсэж байгаа хүмүүстэйгээ уулзах цаг зав багасчдаг ийм үе байдаг. Тиймээс яг түүнээс урьдаад нэг уулзах хүсдэг хүмүүстэйгээ сайхан цаг гаргаад нэг уулзаарай, уулзраарай. Сайн сайхнаа ярилцаад ингээд сайхан мэдрэмжээ хуваалцаарай гэж 8 дугаар сарын сүүл 15-20 хоногт ирээдүйс өгч байгаа зөвлөгөө нь бол юм байна. Тэгээд өөр нэг өгч байгаа зөвлөгөө нь юу юм бэ гэхээр ялангуяа яг ажил карьер хичээл сургууль дээр одоо сургууль дээр яг хүсэж байгаа сургуулиасаа ингээ хариу үлээж орхийг хүсэж байгаа ажилдаасаа хариу үлээжсэн бол тэр хариунууд ихэнх нь юу нь бол эерэг гарч ирэхээр харагдаж байна буюу яг хүсэжсэн сургууль ажилдаа тах бүхэн маань орж чадхаар байна. Энэ бас нөгөө талаас одоо виз мэдүүлээ, визний хариулт хийжсэн бол визэн гарсан гэдэг хариу авах, одоо зээл, хууль, мөнгө санхүү дээр ингээд ямар нэгэн зээл судлуулж байсан бол зээлийнх нь хариу амжилттай гарах ч юм уу те. Ихэнх хүмүүс дээр дийлэнх дээр нь бол 3 дугаар группийнх нь маань энэ зүйлс нь аюу гой амжилттай сайхан гарч ирэхээр харагдаж байна гэж ирээдүйн та бүхэнд хэлж байна. За тийм болохоор та бүхэн маань одоо 8 сарынхаа сүүлийн 15-20 хоног төр дуусах аюу ажил байх юм бол тэр бүх ажлуудаа дуусгаарай. Дуусгацсан ажил байх юм бол дуусгацсан болвол одоо найз нөхөд хүм ойр дотныхоо гой хайртай хүмүүстэйгээ гой уулзаж учирч мэдрэмжүүдээ гой хуваалцаарай гэж одоо хүзэр маань зөвлөж байна. Бас тэгээсэй гэж миний бас хүсэж байна. Ер нь бол 3 дахь группийн маань хувьд айгүй тийм гоё хүзрүүд 8 дуусартай маань гарч ирлээ. Тэгэд ирээдүйтэй холбоотой ингээд нөгөө хүзрөө сугалж яхад ирээдүйн маань одоо энэ он дуусах чи 9, 10, 11, 12 гээд 4 сар үлдсэн. Энэ 4 сар тус бүрийн нэг хүзрийг төлөөлүүлээд ингээд нэг мессежүүд ингээд хэлхийг хүссэн юм шиг тийм энерги надад мэдрэгдсэн. Тэг үүнтэй холбоотойгоор би нэг 4 үзэл сугалцсан байгаа. Тэгээ одоо тэр урьдчилгатай хэдүүл орё. За та бүхэнд маань ирээдүйгээс өгж байгаа 9, 10, 11, 12 дугаар сартай холбоотой төлөөлүүлсэн нэг үзрүүдийг гаргаад ирлээ. За 9 дугаар сарыг маань төлөөлж байгаа үзрэнд Chariot гэдэг үзэр байна. За магадгүй энэ группийн маань сонгосон хүмүүс ихэнх нь ер нь усны орчны бас хүмүүс аж магадгүй шүү. Одоо мэлхий, хилэнц, загас өөр нөгөө талаас бас одоо агаарын орчны хумах ч юм уу те жилүүр ч юм иймэрхүү орчны хүмүүс бас байгаа юм шиг байна. Тэгээ 9 дугаар сард маань өгч байгаа зөвлөгөө нь яг та бүхэнд юу гэдэг юм бэ гэхээр юм шинээр эхлэж байгаа, хийх гэж байгаа, бодож байгаа зүйлсээ бол одоо хийгээрээ эхлээрээ урагшаа яваарай гэдэг зүйлийг зөвлөж байна. Тэгээ нөгөө талаас ингээ гадаад явахыг хүсээ мөрөөдж байгаа ч юм уу те зорж байгаа хүмүүс байх юм бол 9 дугаар сард одоо тэр зүйлтэйгээ холбоотой виз мэдүүлэх ч юм уу те иймэрхүү зүйлсүүдийг бас эхэлж байвал айгүй зүгээр байгаа тань. Тэгээ нөгөө талаас ингээ ажил карьерийнхаа хувьд ингээд тушаал дэвшчихийг хүсэж байгаа. Эсвэл цалинтай ингээд таны хувьд ингээд яг хүссэн хэмжээтэй байдгууд хайж хоо нэмүүлэх хүсэж байгаа ч юм уу тийм хүмүүс ах юм бол би ингээд цалингаа ингээд нэмүүлмээр байна гэдэг хүсэлтэд ингээд дарагдаа ч юм уу те компанид ингээд гаргахад айгу бас таатай үе байгаад байна. Нөгөө талаас ингээд нүн эрүүл мэндтэй холбоотой ямар нэг юм хагалгаанд орох ч юм уу те үзлэгт орох нэг юм хэрэгцээ шаардлага та бүхэнд гарсан хүмүүс байгаа бол 9 дугаар сард бас одоо тэр зүйлстэй орвол айгүй зүгээр байна гэж одоо 9 дугаар сар маань зөвлөж байна. Ер нь бол ингээд юм болгоныг ингээд бодоод тэр зүйлсээ ингээд хизээ хийх вэ мэдэхгүй байгаа хүмүүс их юм бол 9 дугаар сар тэр бүхний эхлэхэд хамгийн таатай үе шүү гэж одоо ирээдүйн маань юу зөвлөд байгаа юм бэ та бүхэндээ. За 10 дугаар сарын маань хувьд болохоор The Queen of Swords гэдэг үзэг буюу хатны сэлэмүүд үзэр гарч ирсэн. За та бүхэн маань одоо хатан гингүүл бодолтой одоо хааны хажууд байдаг хатан тий. Хатан хүн бол бас улсын хааны дараах 2 дахь удирдагч гэдэг шиг та бол амьдралаа одоо яг бүрэн гартаа бол арай авч чадаагүй. Гэтэ та хатны хэмжээнд бол бодол сэтгэж явж чадж байгаа хүн мөн шүү гэж үзэн маань хэлж байна. Яг хөө тэр нөгөө нэг жоохон дотгошоо байгаа бодлууд буруу зүйлс байгаа ч гэсэн буцаага тэр нөгөө нэг гүнд нь ортол бүх зүйлийг бодож байгаа тэр одоо авьяас бодох тэр арга барилтай таны бас ийм оюуны сэтгхүйн төвшөнд ингээд юмыг илүү өөр өнцгөөс илүү гүн илүү цаад утга учрыг олж хардаг тийм бас хэв шинжийг танд гоё өгч чадсан байна гэж ирээдүйгээс мэн зөвлөж байна. Нөгөө талаасаа бас тэгж сэтгэж чадж байгаа хүмүүс энэ 3 дахь группийн маань хүмүүс донд бас байна шүү. Тийм болохоор яг энэ өөрсдийнхөө энэ бодож чаддаг энэ бодох чадвартаа бүрэн ихтэй байж
юмсыг айгүй уул суртай сайн энэ чадвараа ашиглаж бодож дүгнэлт шийдвэрүүдийг гаргаарай. Одоо танд шийдвэр гаргах, дүгнэлт хийх, үр дүн шинжлэх одоо тийм шаардлага хэрэгцээ 9 дугаар сард 10 дугаар сард тань гарч байгаа болвол энэ дээрээ яг өөрийнхөө оюун бодлороо нэлээд сайн бодолтойгоо ажиллаж зөв дүгнэлтүүдийг гаргаарай гэж одоо ирээдүйн маань зөвлөж байна. Тэгээ яг нөгөө талаас бас өгч байгаа нэг зөвлөгөө нь юу байгаа вэ гэхээр ирээдүйтэй холбоотой та бүхэнд ийм бодож байгаа бодол тийм шин зүйлс бас гарч ирж магадгүй. Гэхдээ яг тэрэн зүгээр ийм нэг бодол төдий. Яг тэрийг цаашаа ингэж ухаад нэрээ ингүүл яах бол гэж ийм үйлдэл хийх хэмжээнд бол бодохгүй зүгээр нэг тийм шин санаа маягаар танд иймэрхүү бодлоод бас гоё орж ирэхээр харагдчих шүү. Тэрийг бас ингэ нэг ерөөд нэг бодоод нэг ийм санаа байгаа мэн зүгээр бичиж тэмдэглээ ч юм уу те авчуд бол айгүй зүгээрээ гэж ирээдүйн маань тань зөвлөж байна. За харин 11 дугаар сарын хувьд хангид мэнгид үзэр гарч ирсэн. За энэ хөзрөө маань хувьд болохоор яг хуу жоохон нэг тийм энерги нь жоохон тухгүй энерги байдаг. Магадгүй яг та 11 дугаар сард яг энэ энергитэй ижлэр буюу жоохон юм цухалдуу тухгүй юмс нь болооч юм шиг болохгүй ч юм шиг зөвч юм шиг бурууч юм шиг ингээд нэг хар цагаан ээлжилсэн тийм өдрүүдийг 11 дугаар сард өнгөрүүлэх магадaltaй. Энэ гэхдээ буруу бол биш байгаад байна энергийн хувьд. Мэдрэгчээр болохоор одоо тэр зүйлсүүдийг ингээ мэдрэх нь өдөр тутамдаа хэцүү юм шиг боловч 12 дугаар сарыг ингээ харахаар та ингээд нөгөө нэг хаан болчиход байгаа байхгүй юу. Тийм болохоор энэ 11 дугаар сарын энэ нэг хар цагаан ээлжилж байгаа энэ өдрүүд бол зүгээрээ энийг бол би бол мэдрээд ард нь гарчод бол enough гэж бодож байна. Асуудал гэж бодож байна. Тийм болохоор 11 дугаар сар дээр бол жоохон жоохон deep хүнд энергитэй байна. Гэхдээ тэрийг та давж гарч чадна. Давж гарч чадсанараа 12 дугаар сард та дараагийнхаа энэ шин зүйл, шин итгэл, шин бодлыг олоод тэрэндээ бат зогсоод дараагийнхаа юу хийх 26 онд яах, 27 онд яах, 2030 онд яах гэж ойрын дор хаяж нэг 3-5 жилийн төлөвлөгөө зүйлсүүдийг бүгдийг нь тархин дотроо ингээ 12 дугаар сард бий болгоод бүтээгээд тэнтэйгээ холбоотой төлөвлөгөөнүүдийг гаргаад яаж хийж эхлэх гаргалгаануудаа эхнээс нь ингээд олоод байж ах нэг ийм гоё итгэл дүүрэн сайхан сар байж ингээ 2025 он айгүй гоё итгэл дүүрэн бодол зоригтой шин зориг бодолтойгоор ингээ дуусахаар харагдчих байна шүү та бүхэн маань. За тэгээд ерөнхийн ингээд ирээдүгээс мань өгч байгаа 9 сар 11 12 дугаар сарын маань ингээ зөвлөгөө мессеж юм байла. Тэгээд та бүхэнд маань мэрэгтэй таалагдсан болвол лайка дараарай, сабскрайба дараарай. Тэгээд таалагдсан бол мөн комент бичээрэй. Тэгээд миний Wawa доогор зураас Tarot гэдэг Instagram хаягийн маань дагаарай. Мөн та бүхэн маань одоо хувийн уншлага хийхийг хүсэж байгаа юм бол миний Instagram аккаунт руу бичээд цагаа аваарай. Би хувийн уншлага 30 мянган төгрөгөөр хийж байгаа. Тэгээд нэг цагийн хугацаатай. Та нэг цагийн хугацаанд хүссэн асуултуудаа асуугаад одоо мэргээ хэлэх боломжтой байгаа шүү. За тэгээд та бүхэн нэмээд ирээдүйн ажил амьдрал хайр дурлал хамт олон найз нөхөд хүн бүгдтэй одоо сайхан бүхнийг цагаан энерги бүхнийг хүсье. Тэгээ ирээдүйн илүү аз жаргалтай гээлэг байна гэж бүгд сайхан итгэлтэй байж өөртөө орон зайгийн өдөр болгон өгж байгаарай. Тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа. Баяр таа.